Би уржигдар 5K sub хүрээд тэгээд асуулт хариултын бичлэг хий гээд Instagram дээр NGL үүсгэсэн штэ. Тэгээд тэр асуултнуудад одоо хариулах гэж байна. Эхний асуулт хэдэн настай вэ гинэ? 20 за удлаа 18-т. Хэдэн оных вэ гинэ? 2007 оных. Өндөр хэд бэ? А хэд вэ гэж байгаа юм шиг байна. Өндөрөө нөгөө юу нөгөө найз охин байгаа юу гинэ? Байхгүй. Байгачгүй. Хэдэн X-тэй вэ гинэ? X байхгүй. Тэг. Харж явдаг охин эсвэл найз охинтой юу гинэ? Харж явдаг охин байгаа. Найз охин бол байхгүй. Чи хэдэн crush тай вэ? А? Хэд байх хэвтэй? Нэг л байдгүй юм уу? Та өөрийгөө царайлаг гэж боддгоо гинэ? Үгүй. Би чинь царай муутай шүү дээ. Хөөх ийшт гинэ. 君の虜になってしまえばきっと Аль аймаг вэ гинэ? Уус аймгийнх. Айлын хэдэх вэ гинэ? Айлын том. Crush лтий шүү. Аа, худлаагүй чигээд. Хоёулаа үерхий. А? Болохгүй штэ. Би харж явдаг охинтой. Болохгүй. 5K sub баяр хүргэе гинэ. Баярлаа. Хоолны бичлэг үзье гинэ. Утгагүй хийнэ. Мундаг шүү. Reels ийг нь үздэг шүү гинэ. Баярлаа. Одоо YouTube бас үзээрэй. Энэ бичлэгээ хийгээд хэдэн жил болж байгаа вэ гинэ? Би бичлэг хийгээд нэх удаагүй. Яг эхэлсэн гэвэл би яг энэ жил 6 сараас TikTok хийж эхэлсэн. Тэгээд 9 сард бас Instagram дээрээ reel хийж эхэлсэн. Тэгээд 10 сард YouTube хийж эхэлсэн. Тэгээд нэг иймэрхүү л байна да. Хамгийн анх яг TikTok л хийж эхэлж байсан. Яг энэ жилээс л ер нь анх тэгж бичлэг мэтлэг гэж юм хийж үзэж байгаа. Ер нь сансныг бодвол маш амжилттай байгаа. За амжилт бүх зүйлд нь хөдөө очихороо сайхан уулзнаа. 10 жилийн найзаас нь гинэ. Манай ангийн өөхөд юм битсэн юм шиг байна. Тэгээд хотоос урд ирээрээ. Миний муу оюутан найз. Тэгээд ирэхэр чи уулзъя. Юун хөөхөн чимбтэй бүр хайр өрчлээ гинэ. Йоо та нараас би нэр ямар гоё гоё яг сонсоод байна. Би нэр амьдралтай хүмүүсээс юм гоё яг сонсч үзээгүй. 100K өрөөл яах вэ гинэ. Амар баярлах байхаа. За за ерөнхийдөө бол мундаг шүү, амжилттай, төгжилтэй шүү гэдэг тэгэрсэн байсан. Тэгээд бүгдийг нь уншсан шүү. Бичлэгэндээ цөөхнийг нь гаргасан ч гэсэн бүгдийг нь уншсан. Бараг цаг шахуу сууж иж уншсан. Миний бодсноос бүр амар их асуулт ирсэн. Тэгээд ямар ч тач юм битсэн бүх хүмүүстээ баярлаа. Энэ удаагийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээд манай суугаас утгагүй 10,000 subscribe хүрэх гэж байгаа болохоор та нар хэрвээ subscribe дарж амжаагүй байвал тэгээд subscribe дараарай. Би ингээд сайхан хонио хариулаад явж байна. За за тэгээд дараагийн бичлэгээр уулзтал түр баяртай.